Яа тэгэхээр хамраа гимтэйгээд а дээрэс нь гадна нөгөө нэг өмнө нь суулгаж яса утас маань далигаад ингээд хамрын маань хэлбэр ингээд ерөөсө биш болцсон учраас царайны маань төрх хүрдэг. Сайн байцгаана уу? Залаа байна. Би яг одоо намна имлэг дээр ирсэн байна. Тэгээд одоо хаалганы өмнөх бэлтгэл ажил, уулзалт, төлөвлөгөө бүх юмаа хийх гээд бэлэн болсон байж гээ. Миний хувьд бол хамгийн их санаа зовоож байгаа асуудал юу вэ гэхээр хамр байгаа. Яа тэгэхээр хамраа гимтэйгээд а дээрэс нь гадна нөгөө нэг өмнө нь суулгаж яса утас маань далигаад ингээд хамрын маань хэлбэр ингээд ерөөсө биш болцсон учраас царайны маань төрх хүртэл ингээд зурган дээр ч юм уу видеон дээр аягүй онцгой харагддаг болцсон учраас хамгийн анх 2019 онд юм байна. Instagram-аар нана имлгийн талаар олж мэдээд сурчлагыг нь олж хараад тэгээд маш олон монгол үйлчлүүлэгчнэр тэгээд яг нөгөө бодит модулуудын өмнөх ба дараа гэсэн зурагнууд байсан учраас тэр нь надад маш их таалагдаад тэгээд ер нь бол нана имлгийн талаар судалж байгаад өнөөдөр хүрээд ирсэн байна. Яагаад би нана имлгийг сонгосон бэ гэхээр ер нь бол Монголд удирал болгон эмчнэр нь ирж уулзалт цохон байгуулдаг. Тэгээд би 2 удаа Монголд эмчнэр нь ирэхэд 2 удаа уулзаж зөвлөгөө авсан. А дээрэс нь гадна би бас мэдээж хүн чинь нөгөө нэг хаалгаа хийх гэж байгаа учраас хаалгаа хийх газраа 100%, 1000% ихтэй байхын тулд маш их судлах хэрэгтэй. Тэгээд би миний хувьд бол сүүлийн жил гарan нана эмчлэгийг маш сайн судалсан. Эмчээсээ асуух асуулт гэх юм бол за мэдээж л яг хүссэн үр дүнг мань өрч чадах уу те үр дүнгээ ахын тулд би яг юу надад хэрэгтэй байна гэдгийг би маш эмчтэйгээ маш сайн ойлголцож ярилцах хэрэгтэй гэж би бодож байгаа. За одоо эмчтэйгээ удахгүй болно. Нана성형외과 김일환 원장입니다. 이분은 코 수술하고 그다음 얼굴 리프팅 그다음 지방 이식을 할 예정이에요. 일단 코부터 먼저 보면 이분이 몇 년 전에 코에 실을 아주 많이 넣었습니다. CT상에 보면 한 4mm 정도 높이에 그리고 실이 들어가 있고 그다음에 얼마 전에 다친 관계로 약간 매부리가 생겼어요. 그래서 실은 제거를 하고 매부리는 살짝 깎고 콧대 라인을 매끄럽게 하기 위해서 실리콘 보형물로 콧대를 높이고 코끝은 코 안에 있는 비중격 연골하고 아마 기형골을 같이 써서 그렇게 수술할 예정입니다. 리프팅은 이분은 직업적인 관계로 너무 많은 변화보다는 적당하게 그러면서도 예쁘게 좀 더 젊어지게 할 목적으로 더분거상이죠. 아래쪽 위주로 리프팅을 하고 예중턱 지방흡입이나 턱라인 위주로 지방흡입을 같이 할 겁니다. 그 다음에 앞볼이랑 팔자 이마 쪽에 지방 이식을 같이 할 예정입니다. 임치대가 올쌓은 친 아이고 거의 팀 스티글 아마르찔라 야가들 임치대가 올쌓아서 없는 게 산드라트 자가 좀씩 야가트 자가 좀씩 임 덕틀어다 가 좀씩 스티하고 노리고 거의 올쌓은 게 타이프시로라도 쓴친 야가 운데 아스 좀 하얏스탈 예스인 벤 Тэгээд эмчтэйгээ уулзсан чи илүү их тайвширчлаа. Тэгээд эмчийн маань царайч гэсэн ингээл нэг хөрх инээмсгэлсэн. Тэгээд маш туршлагатай эмч учраас бас илүү их надад ихтгэл өгөөд бүр одоо бол бүр 100% аягүй гоё сэтгэл тайван болчлоо. Хагалгааны дараа бол ерөөсөө ямар ч нүүрнийхээ энэ хэсгийг багасгасан хамраа өндөрсөн фильтр ашиглахгүйгээр ойлстор их юм. Тэгэл бацаад уран бүтээлд орно. Яа тэгэхээр саяны хэсэг хугацаанд ерөөсөө ямар ч уран бүтээлд ороагүй. Яа тэгэхээр хамгийнасаа маш их санаа зурж ирсэн учраас хамгийн гоё одоо юу гэдэг вэ? Хамгийн гоё шат, хамгийн гоё натурал төрхийг хамтдаа бүтээцгээе. Амжилт эмчээ. Хагалгаанд орохоор явлаа би. За би яг одоо хагалгаанд орох гээд хагалгааныхаа өрөөний гадаа ирсэн байна. 7 өдрийн дараа уулзъя. Сайн байцгаана уу? Залаа байна. Хагалгаа хийлгэснээс хойш 2-7 өдөр цэн байна. Тэгээд яг одоо нана гоо сайхны нэмэлтээр ярьчихсан байж гээ.
2-7 туршид ер нь бол гамаа сайн барьж байла. Тэгээ гэр зураа, хаяа, гадуур алхам, дэлгүүрээр явсан гэх мэтчлэн ер нь бол нарны шууд тусглаас айлуулах хол байсан. Ер нь бол хаван маань хамрын дээдлийн хаван маань нэлээд булсан. Тэгээ хань хоёр хазар тэгээд энэ шанаа маань нэг хавтар нүүрний ерөнхий хавтар нэлээд сайн буусан юм шиг харагдчихаг. Харлааны дараа хаван эхний хоёр хоног бол хаван гайгүйсэн. Гуравдах дөрөвдөх хоног дээр ер нь бол айгүй хавтдсан мэлээ. Миний нүд ингээд нээгдэхгүй болтлаа ингээд ийм болтлаа хавтдсан байсан. Ер нь бол 3-4 дөрөвдөх хоног нэлээд хавтартайсан. Тэгэл 5-р хоногоос яасан шүү. Айгүй хурд ингээд дуугаал нүд нээгдэл зүгэрлээ. Хаглаа илгэснээс хойшоо ер нь бол aftercare гэх юм уу? Тэгээд хаалганы дараах асаргаа сувилгаа айгүй сайн санагдсан. Хоёр дахь хоног хаалгаа илгэснээс хойш хоёр дахь хоног дээр ирээд хамрын бөглөөс ахуулна. Тэгээд хамрын бөглөөс авахад хасны дараа юу яасан? Цусны эргэлт сайжруулах, хаван хавдар буулах ийм аппаратанд оруулж хөвтүүлсэн бас тариагаар одоо нөгөө тархлаа дэмжих тариа, өргөсөл намдах тийм тариа. За миний хаалганы явцын бичлэг та бүхэн таалагдсан бол нана имлэгийн YouTube бодсон лайк дараад subscribe бас дараарай. Дараагийн бичлэгээр илүү хөөрхөн, илүү гоё болсон төрхтэйгээр уулзцгаая.